Нийгмийн халамжийн бодлогыг хавтгаруулж байна гэж тус салбарынхан ихээхэн шүнжилдэг. Тиймээс салбарын яамны зүгээс нийгмийн халамжийн үйлчлэгийг зорилттой бүлэгт нь хүртээмжтэй өрх зорилгоор ихний ээлжинд өрхийн амжиргааны төвшинг тодорхойлох ажлыг явуулсан юм. Энийнхээ суурийг тавьж чадсан. Бид нийт өрх иргэний 90 гаруй хувийг хамруулсан. Одоо салбар дундын маш том мэдээллийн одоо сан баазыг бий болгож чадлаа. Энэгээр бол бид одоо аль нэг аймгийн аль нэг сумын одоо яг юм усны жилтгэ шаардлагатай өрх иргэнийг бол тэр тухайн сумын засгийн тодорхойлолтоор биш шууд судалгааны дүндээр үндэслээд тодорхойлоод усны жилтгэ үзүүлэх боломжтой болсон. Үнэн дээр халамжийн хідэн өргөн дээр амьдрал нь тогтож байгаа олон үрх айл бий. Учир нь халамжийн үйлчлэгэнд хамрагдж байгаа иргэдэд хөдөлмөр эхлэх боломж нөхцөл бага, орлогын өөр их өсвөр байдаггүй. Баяхангар аймгийн хэмжээнд давхарцсан тоогоор 15,000 гаруй одоо иргэдэд үйлчлэгээ өгүүлж байна. За, 1-р түвшний одоо үрхүүдэд хүнсний эрхийн бичгийн үйлчлэгээ өгүүлж байгаа нь Улсын хэмжээнд 800 гаруй мянган хүн нийгмийн халамжийн үйлчлэгэнд хамрагдсан байна. Өнгөрсөн жилийн байдлаар 260 орчим тэрбум төгрөгийн үйлчлэгээ үзүүлжээ. За, хуулиараа бол нийгмийн халамжийн тухай хууль заагдсан 70 төрлийн халамжийн үйлчлэгээ байдаг. За, үүнээс иргэд маань одоо түгээмэл авдаг 20 орчим төрлийн халамжийн үйлчлэгээ байгаа. За, энд бол нийгмийн халамжийн тэтгэвэр, тэтгэмж, за, одонтой эхчүүдийн мөнгө, хүүхдийн мөнгө, алдарт цолтой ахмадуудын мөнгө, за, тэгээд хөгжлийн бэрхшээлтэй иргэд олгодог тэтгэвэр, тэтгэмж, за, тэгээд гинцийн осол давсан үед олгодог онцгой тэтгэмж гээд одоо маш олон төрлийн үйлчлэгээ байгаа. Нийгмийн халамжийн үйлчлэгийг хамгийн түрүүнд хүртэх ёстой зорилттой хүмүүс нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд. Манай улсад 110,000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэн бий, 10,000 хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байна. Гэтэл ажил хөдлөмөр эрхлэх боломж аюулгүй орчинд амьдрах тэдний эрх зөрчигдсөөр ирсэн. Харин энэ жил хөгжлийн бэрхшээлтэй иргэний эрхийн тухай хуулийг батлуулснаар тэдний чиглэсэн бодлого үйлчлэгийг сайжруулах нөхцөл бүрдэжээ. За, энэ хууль өөрөө энэ хөгжлийн бэрхшээлтэй хүний одоо эрхийн конвенцэд нийцсэн. За, мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сүлийн одоо олон улсын хандлага эндээс гарч байгаа одоо санаачлалууд тусгагдсан ийм одоо бас сайн хууль болж чадсан. Үүнээс гадна халамжид суурилсан өндөр наснууд хүүхдүүдэд чиглэсэн хуулийн шинжилтийн ажлуудыг хийсэн байна. Энэ жилийн хувьд нийгмийн халамж үйлчлэгэнд 300 гаруй тэрбум төгрөгийг зарцуулахар төсөлжээ.